자, 이거죠. 미소기 할 수도 있고. 자, 뒤에 인 후슬라샤 타이드 히스트리 기타 했다기. 이게 되게 대충 자고랭이 기질 생각대 배 차도. 네? 그때 이런 기대 배에 생각대 배 상이 되게 될때 보면 담으신 회사는 식구들이 가져 주는 것이 없습니다. 하. 그치 봤지. 자, 뒤에 박스 후슬라샤 타이드 энэ ажилсан зүйлээ чашны бүр ингэж баттай болох хэрэгтэй нэг талаас тийм баттай болох хэрэгтэй. За тэгээд энэ бүхний хичээлүүд болсон зүгээр. За бас нэг таа хэрэг зарах зүйл нь болохоор юу ихээр баттай болгосон өсөх чинь дараа өөрс чинь нэг юм сэтгэл чинь нийцсэн юм уу юм юу ч хийж болно тийм. Тэр таа төгснийхаа дараа энэ чиглэлээр ажиллаж болно, ажиллахгүй байж болно. Гэтэл хаан чи ямар ч орчинд утсан таа бол нэг одоо энэ бүхэл юм заасан тийм ээ. Аврын чиглэлээр заасан, мэдээж хүн чиглэлээр заасан одоо юу л юм болгоно одоо аль нэг чиглэл нь за яаж бол наалцтай байна гэдэг бол бид бол бүр их хэлтэй байдаг. Тэр чиглэлээсээ таа нэг ганц нэг юм ч юм уу гэж судалгаа чинь хийгээсэй гэж би хүсэж байна тийм ээ. Тэр таавд бол хэрийн үнэхээр судалгаа хийх бодолтой ухсас мэдлэгтэй тий. За тэгээд өөрсдөө хийж байгаа судалгаа дээр болохоор нэг тодорхой хэмжээний өөртөө юм хөвж өрөөд авсан тий. Ядаж нэг юм нэг юм гаргаж ирсэн нэг тодорхой хэмжээний нэг үүдэн басан ч болоог ч хүн үзүүлээд нэрээ ингээд зөвлөгөө авах нэг юм тий. Байгаад ингээд асуух юм бол захын юмш багш таа нар тий. Чиглэлээ тасдаг хэлээ зөвлөж байгаа гэж бүрэн боломжтой байдаг. Тэр нь талбарсан тав дэс бодоорой гэж хэлмээр байна. Тэгэхээр мэдээж бас нэг зүйл нь болохоор юм зэрэг хурал зөвлөрийн зүйлүүд энэ төрлийн сэтгүүлүүд байдаг. Энэ бол та хэдэн сар гэсэн юм бас. Тэ? Өөрөөр хэлбэл тавих, хэлцүүлэх их нэг юм хөө байж байгаа. Зайшгүй юу юм ажилт нэг удаа нэг юм хөө олон нийтийн энэ одоо мэрэгжлийнхаа чиглэлийн энэ үйл ажиллагаанд тэгээ орж байгаа гэж хэлмээр байна. Тэ? За бас нэг зүйл нь болохоор маш юмэг битгий амар тийм хүнд одоо хүмүүс одоо төвс байдлаар хийж битгий хичээгээр төвс байдлаар хийж хичээгээр гэдэг нь болохоор юм хэрэг одоо хамсын гэж одоо тавьж байгаа зааж байгаа хичээлүүд нь энэ дээр одоо тийм хүлийн зөвлөлтөн сар сар тий зөвсөд энэ талаар одоо график зөвлөлт хийж ашиглаж тий байгаад үзүүлж байгаа. Тэгэхээр яг ихний хэмжээнд бол хүмүүс хийгээд тэр болон тийм юм бүр одоо гаргаж ярьж байгаа шиг юм сайхан байдггүй. Байгаа одоо тэр бичиг долларын өөрөө хийж байгаа юм. Нэг хоёр маш энгийн юм ус хийгээ гэж хэлсэн юм. Чихэн их таны завхар интервьюштэй татрын үйлчлэгчнээс маш ингээмэн ашиг нэг юм тэрнийг бол маш анхаарлаа тавиад ингээд явах хэрэгтэй шүү гэж хэлээ. За тэгээд энэ нь бараг бизнес хичээл тэгээд бас аюу ханх нартай эсвэл болж байгаа. За тэр хийж байгаа зүйлээ ингээд голоо таяа гэдэг ерөнхийдөө ямар ч юм ингээд тош шороо шиг юм бас би болдог штеп юм. Аа баримтлал бүхний гачин байгаа шавар тийм ээ. Юу мэдгүй шавар харахад нэг юм байдаг. Тэгвэл энэ тэмдэглэл нь одоо илгэсээр байгаа нэг амарч юм уу тийм ээ. Аяг ч юм уу болдог гэсэн үг. Тэгээд яг тэрнтэй адилхан таа бас төсөөлж бодож юм аа бидээ гэж хэлмээр юм. За тэгээд ихний алтнаа авахур тийм ээ. Тэр ихний алтны болохоор тийгээж одоо ата уусч хатаг бүгд гоё харагч байгаа тэр амар том том зүгт гэдэг ч юм уу тийм эсвэл ингээд тэрхүү нэг хөл байх гэсэн тийм юм бидээ байгаа шиг дээрээ ч гэдэг хамгийн энгийн юм шиг тэрээ ч юм уу тийм ер нь бол маш энгийн юм бидсэн шиг авах юм бол тэр ч юм бол өнгөөс таньд бол хийгээд алт болох юм шүү гэдэг хэлээ. Ирэн гэдэг юм осоод яг юу нэг юм дээр маш энгийн юм нэг бүрэнхэт төсөлтэйсээд мастер нэр тэгэл бичсэн юм мастер шүү гэдэг юм. Тэр энэ дээр бол нэг санаа олж авах хэрэгтэй. Энгийн маш энгийн нэг
Тэгээд төвлөрөө тийм дээр болохоор чи өөрөө хатгаас байдлаа гарах хэрэгтэй гэж хэлээ. За тэгээд баах юм болчлаа. За тэгээд зин гэсэн болохоор хэдэл болохоор өөр амьсгалын өөрчлөлт тий энэ болохоор ерөнхий өөр амьсгалын хичээлдээ бол ордог байгаа. За тэгээд өөр амьсгалын өөрчлөлт болохоор газар тарай нэгцтэй хөдөө аж ахуй мал аж ахуй буюу одоо бидний одоо ингэж тий дэлхийд энэ одоо хуан нийгэмстэй тэгээ харасан бол таах байна. За тэгээд энэ IPCC-ийн илтгэлээс гаргасан энэ одоо I-score тийм ээ мэсэн одоо нөөс авсан антарктидын мэснээс авсан мэдээ мэдээлэлээс гаргаж авсан эртний одоо агарын найрлын нэг одоо агуулмжийг чинь одоо хинжээг нь гаргаж авсан юм байж байгаа энэ хоёроо CO2-оор байгаа юм байна. Тэгэхээр энэ нь юм байна. Тэгэхээр энэ нь гадаадаас сэргийж авсан утгууд бол байна гэсэн. Тэгэхээр энэ харахад бол метан, CO2 гэдэг юм бол спид бол байдаг. Энэ хоёроо ялгаа нь тэгэхээр нацагийн хэсгийг нь болохоор тэгэхээр яг үнийн гэдэг X багстай том хэмжээгээр одоо аварын агарын хэмжээгээр муу ажлын хэмжээгээр одоо мэд. Тэг. Хариу үйлдэл зүйтэй болон X багстай юм байна гэдэг нь харуулсан юм. Граф үүж байгаа. За тэр энэ бол нэгэн өртний тийм ээ олон зуун жилийн амьд хөдөлгөөн юм шиг байна. Тэр нэгэн жилийн өртөө одооноос нэгэн жилийн тэг бол харуулсан юм. Тэгэхээр энэ риск нь өмнөх одоо 500 жилийн байж өмнөх 400 жилийн байж тийм хурдтай хэвчээ юм аа гэсэн. Тэгэхээр 1000-аас одоо энэ 2000-ын 1000-аас 2000-ын үеийнхээ тайна гэсэн. Тэгээд тэгэхээр энэ ялангуяа сүүлийн жилүүд бидний ингээд маш их нэгсэн болохоор өмнөх жилүүдтэй ингээд 1000 жилийн хугацаатай ингээд харьцуулахад тийм ээ. Энэ Туранзон нэг жилийн өмнөх жилийн Туранзон нэг жилийн өмнөх жилийн бүхий харьцуулаад ингээд энэ бүхэлдээ харьцуулахад тэр нь бол хамгийн дээдлийнхэн бизаар нь 280 байсан байна. Гэхдээ одоо сүүлийн жилүүдэд тэр нь 280-аас өөр хэмжээний тавцсан гэв нэ. Туранзон ярдал өгсөн байгаа гэв нэ. За мөн метаны хэмжээ гэсэн муу айдлах хэмжээ өмчиг хэмжээ болон нэгдсэн эн хоёр агуу хэмжээ гэсэн хэмжээг нэгтсэн байна. Тэгээд энэтэй адилхан тийм агаарын хэмжээ бас нэгтсэн байгаа гэсэн юм утгад байна. Тэгээд тэгэхээр энэ өөрсдөө бол явагдаж ирж байна гэдгийг бол харуулж байна. За тэр хөдөлгөөний хэм нөлөөлөлтэй бол гэж бодож байгаа юм. Тэр C2O2 буюу ялангуяа нүүрслийн хэм нь болохоор энгийн нөтөсөн зүйл болж нөлөөлөлтэй байдаг байгаа. Өнөөдөр бас үзсэн байж болох нүүрслийн аялаг болсон тасан зэм процесс илүү явагдана гэж бас тийм тестнаас явагдаж тийм чаас бидний хэмжээ болохоор нөлөө бас нэмэгдэх боломжтой юм аа гэж харсан. Энэ бас асуултаны үүднээ бас байдаг. Бага. За тэгээд энэ болохоор уран амьсгалын одоо хүний хүчин зүйлийн нөлөөлөлтөө би болж байгаа юм ачаалтын өөрчлөлтийн хэмжээ харуулсан байх гэж гаргаж ирсэн байна. Хүний хүчин зүйлийн нөлөөллийн утга байх энэ одоо алга болгосон нь тийм. Зөвхөн байгалийнхан болохоор энэ зүйлээр хүний хүчин зүйлийн нөлөөллийг яг нь харуулсан байна. Тэгэхээр байгалийн хаа байдлаараа буюу
одоо шинжчнээс болон бусад үйлдвэр аж ахуйн зүйлсээс хөдөлгөөний ялгаатай байх тохиолдлуудад тийм ээ хүний үйл ажиллагаа бага байх үед энэ одоо хинжээ компьютерийн өсөлтийн хинжээний болохоор нэгтгэж бодцтой олон нэгтгэхгүй бол харуулж байгаа бол харуулсан зураг граф байна. За тэгээ сүүлийн жилүүдэд ялангуяа одоо энэ дулаан тийм ээ хамгуудын тоо дулаарах үзэгдэл бол бас нэгэн газар авч байгаа тийм ээ тэр энэ гэсэн юм би таарах халуулдаг тийм ээ энэ бол нэг төрлийн зүйл бас маш их мэдээж байгаа тохиолдлынхаа тав нэмж байгаа дээрээс нь болохоор энэ бүтүрийн их утгууд их бүрийн их утгууд яаж ойлгох юм үсэд бол тийм мэдж байгаа гэдэг талаас ярьсан гэж байгаа. Тэгэхээр нэг бүтүр бол нэрж байгаа магнитээ үйлдүүлээд потенциал транспирашн гэдэг энэ одоо өршөлтэй би болохыг үзүүлж байгаа арга зүй гэж байгаа хүч минь юм юу гэсэн юм гэсэн үгээр энэ хүч хэсэгтсэн мэдээж нөгөө тухайн газар процесс дэс байгаа гэж өршөлтэй болохоос юм илүү чимжүүлэлтэй мөнгөдөлх юм нэгэн бол очрын юм байсан надраа тийм байгаа чи хамгаалтай байх үү тийм болохоор нэмэлтийг бол бид болно гэсэн үгээр юм нэг талаас нь болохоор хуурай газар нутгийг бас их зөрөг мөлөлттэй байгаа нэг хуурай газар бол улам илүү хуурай ашиглах нөхцөлтэй бас бий болох талтай байгаа юм байна. За мэдээж далайн дүмэн ус бол мэдээж байгаа. Энэ гэсэн юм мэдээлэлтэй. За тийм болохоор арчирч байгаа IPCC-ийн IPCC-ийн дэлхийн загварын байгууллаас гадна уур амьсгалын төвийн төвүүдэд шүү дээс гаргаж байгаа уур амьсгалын загварын эзэмшнөр үүхэн байгаа өдрө болон бүхэн үйлсийн үйлсийн гэсэн байгаа гэж байгаа тохиолдлуудад компьютер хэлсэн багсан тийм ээ бид нар хэрэв хүмүүс нөлөөлөхтэй эсвэл одоо нүүнийхээ хавцтай хүмүүс энэ тодорхой хэмжээний арга хэмжээ авах хэрэгтэй гэж бодсон ч тийм ээ бидний аргатай гараад ирсэн байгаа гэхдээ энэ бол хүмүүсийг гаргаж ирсэн тэрас ити хоёр нэг цагаа сэтгэлийн юм таарч тайц фрейм талын юм тэгвэл уур амьсгалын ерөнхий уур амьсгалын хичээлээ бас татаж байгаарай. Тийм уур амьсгалын хичээл бас үтсэн юм аа. За тэгээд хичээл чинхтэй үтэн өндөр температурын ажиллагаа хаа хэр ажиллаж байгаа процессыг нь юм гэж харуулсан байна. Гаргаж ирсэн байна. За тэр энэ болохоор мэдээдөө нэгэн одоо өндөр үүрэг тийшээ тийм ээ. Одоо бас одоо их төрөйн бас түр бол мэдээд тийж ярьж байгаа. Үрж байгаа байдлаар хамаарч юм уу байгаа мэдээж басад одоо гарны одоо удаан хэсэг хөрсөн одоо амтэд сүл юм уу одоо нүдхийн да ипэшлэгч байдаг эсвэл тэр малари шүмүүл борцлын шүмүүл гэсэн их санд энэ зүйн одоо газар орны бүх уур амьсгалын төлөв үйлчил явуулсан цогцсон тийм тэр одоо болон микротын цогцсон тэр гол микротуудын хэлхэд гар нь одоо хаш шивчшнээс шалтгаалаа тэрүү байгаад нэмэлт одоо юм зэрэг өвчлөө гарч ирэх гэсэн юм зүйлүүд байна. За тэр одоо юм гэрч байгаа юм зэрэг вирусын асуудал гэсэн юм асуудал бас нэг өчигдөө хүний нөлөөл бас байгаа боловч энэ дэмжих юм боломж бас тэр хэл бас бас боломжтой ажиллах юм. Тэр техникийн хаалт төрлийн нөлөөлөд бас байгаад заавар байдлаар бол гарч ирдэг байж байгаа. За тэгээд энэ их хэмжээний халалт ажиллах мэдээж урамлын урвалтанд бас өөр нөлөө үзүн. Нэг урамлын урвалт буюу газраас авах өршин мэтний ургацыг хэмжээлдэг нь мод басна. Аа одоо бид тийжлийн асуудал юм шиг юм шиг орж ирнэ.
хүмүүс таны мэдээж байгаа тийм юм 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 шиг байна. Энэ таарын мэдээж байгаа зүйл тэнцээ бичлэг хуулиар одоо профессионалаар хүмүүсний одоо төвсөл хүмүүсний таарын жоохон чинь юм юм шиг байна. Энэ бол тодорхой бидний ирэхцэн байх ирэх үеийн асуудал одоо дэлхийн асуудал болох боломжтой болох шиг одоо ер нь болоод байна л да. Яг л нэг л газар нутгийн хязгаар л үүсэж байна. Тэгэхээр ийм байгаа. Тэгэхээр энэ бол цохигдсан технологиг бий болгосон байдлаар одоо энэ шинэ шинэ системүүдээр ачаа хөрөнгө бол эрхлэх гэж бас шинээр бий болж байгаа юм. Генетикийн түвшинээс өөрчлөсөн тийм. Тийм одоо урагмал ойлголт ирсэн байдлаар эсвэл бүр ингэж газар нутгаар биш зүгээр ингээд юм одоо тасалхаан дотор тийм тэгээд дөрөв дэх үеийн ялнаар нь тийм чигээр одоо чипс юм авчихсан юм байна. Ийм маш болон зүйлүүд бол энэ дээр бас хажуу ганц зэрэгцэж явж байгаа юм л да. Тэр юм болгоны талаар мэдээж гэдэг нэг класаа генетикийн өөрчлөлттэй зүйл нь бас эргүүлээ бидний бас сөрөг юм сачих бас бат мэдчтэй юм яг л бол нэвтрал юм сайж бол байгаа гэх мэт. Энэ нэлийн одоо эсний одоо хамгийн тийм үстэй байгаа гэж хэлэхэд байгаа. Хурдансын хэмжээний үйлчлэгсэн хурдансын одоо тахад эсний одоо тахад одоо хурцааных нь хувьд ч гэсэн тэгээд энэ хавьд нэг хурдансын юм байна тийм хэлбэр гэж хэлсэн төрөл хэлбэртээ одоо өөрчлөлт орж байгаа байна. Гинт маш их хэмжээний одоо хүчтэй хадгалт болсон бас зүйлээ тийм байна. Өнөөдөр урагшны хөрсний төжээ бол гэж юм шиг юм байна. Хөрсний нэг нэгжиг хилчтэй зүгээр гэж юм юм тийм байна. Өөрөө юу гэсэн их маш олон зүйл юм байна. Энд бол тийч байна. За тийм айтер зүйлүүд юм шиг маш их бүрэн хэрэгтэй. Тахтай. За. Эсвэл я тэгээд мэдчихээр болсон хэлсэн ажлын юм. За крутэд бүгдийг ашиглаж байгаа. За тэгээд дараа нь ингээд нэгэн газар нутгийн бүсэн хамсан байгаас одоо бол харагдаж байна. За бүгд юм тийм. Тэгэхээр сапрот нь дараа асан поинтын дээр цэгийн нэг байгаад байсан бол одоо нэгэн одоо спешиал тийм орон зай хамсан байгаа а энэ цагт яг л тэ цагт хэрэг юм систем бас бачаарч байгаа. Тэгээд тэгээд энэ чинь багт ялангуяа агаар уран сэтгэлийн үйлчлэл гэсэн бас үүшлээ. А тэгээд тэр зүгээр юм бас олж ирч байгаа. За тэгээд талын чиглэлээс судалгаа хийх юм бол а тамир а тамигийн бас багшилж байгаа юм баг швэн. Тэгэхээр өргөцөн хэмжээд нь хэрийн урамгийн ургалт болон бас басаа тэгээд ганц үдийн амьдрын ган жилд ган эсвэл төс бий болоод гэхдээ энэ хүү байдлаар одоо эрсдэлтэй үйлдэл цагаарын багтаа эрсдэлтэй үйлдэл урамгийн нөхцөл байдлыг байдлаар гом шилжих өөрчлөлтүүд бидний энэ хүү байдлаар төсөлтэй байх хэрэгтэй. Гэтэл энэ нь бас байлшгүй юм шиг гэж байна. Тэгэхээр өөр хүн багтаа хэмжээний тэгэхээр тангаанцгийн нэр өсөөрөө бас яаж болохгүй. Тэгэхээр айлхаар олон улсын байгууллагатай хамтарсан байдлаар олон улсын төсөл хөтөлбөртэй ч гэсэн бас нэгдсэн байдлаар энэ үйл ажиллагааг давхар явуулж байгаа хэрэгтэй. Бас нэг юм болохоор миний цагуур ийм нэгэн нэгдэлтэй ашиглах боломжтой нэгэн нэгдэлтэй прасан байгаа байдаг. Прасан нэгэн нэгдэлтэй бас таш шимжтэй гаргаж өгөх хэрэгтэй. Гэтэл тэгэж бид нар одоо ягшаа өнөөхийн гэс бүхэн төрлийн яагаад дараагийн хатан дээр шилжихгүй бол нэг л хураадаг эсвэл тийм жил жилээр нэг л хэмтэрлийн ажиллагаа бидний хувьд юу аа гэдэггүй ингээд яваад байна.
бас их асуудал байх юм яа гэвэл асуудал цаана маш их юм уу бүр ингээд бидний мөр өмнө бүр нүүрний өмнө бүр ингээд тулаад өгсөн юм баахгүй тийм бүр юм бүр ингээд маш их бэлтгэлтэй байх бас тийм одоогийн үед гэдэг ярьж байгаа юм ковид асуудал ч байна юм бид Монгол улс бэлтгэлгүй байна гэдэг бол ямар их юм асуудал байна гэдэг бол мэдчихсэн шүү дээ бүх улс орон юм уран бүтээлийн өвчтөний нөлөөлөлт дараараа бүхэл газар дээр болон нийгмийн аж ахуй юм бол аж ахуй үйлчлэн асуудал таарсан тохиолдол. Энэ бид улс орон өөр өөр асуудалтайгаар нэг төлөв хэсэж одоо Монгол гэдэг баслаад өгөх газар орны үүдэг бас хол яагаад үүдэг бидний нэг хамсаа асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр болохоор үзээ бидний машин үүдэл өвц гэхтэй байгаа нийтдээ нийтлээсээ бас нэгэн байчин тийм байдлаараа явж үзэхгүй гэдэг юм ятсан зэрэгтэй гэдэг энэ бол та нарын үе тийм маш их зүйл бас бид бас үуч юм аа шүү бас хэлмээр гэсэн тэгээд бүгд эхнийхэн болохоор энэ хичээлүүдийн үедээ хараад ирсэн бүгд нэг хараа орын зүйлч бай зөвхөн газар ч байна гэж асуулаа үнтийг эдгээр талхан зүйн хараад явдаг биш юм гэхэд татгаа юм зэрэг тэнд хэсэгтэй үүгтэй байдаг бас нэг гэсэн зөвхөн шүү одоо жишээлбэл юм хүнтэй бас би болоод бүхэл зүйл дээр бид нэг тайпын үтсэн хичээлийн одоо энэ бүгдтэй энэ өөрсдөө зүйлээ бас хатгаан байгаа өөрсдөө байгаа тэгээ персэн дээр бас хэсэг багтээ бас нэг үүгтэй энэ атал энэ биш атал зүйлээ сурч авсан бол татчих нэг зүйлийг бол авсан гэж бодчих юм. Тэгээд одоо өөр тэгээд Монголын уулгаараа байгаа гэсэн хэрэгтэй. Тэгээд энэ үстэй уулзаны талаар бичсэн гэж юм тэгээд нэвтрүүлж араас ярээд байгаа болооч. Бас энэ гэсэн юм уу нэг юм нэгсэн салбар гэдэгтэй байгаа. Нэг юм зүйлээд байгаа. За тэгээд бүтэлийн чичил бүтэлийн эрсдэл байна тийм. Тэгээд юу гэсэн юм бэ гэдэг нь маань зөвсөд энэ талаар багтаа хэлэхдээ профир энэ талаарсны баланс юм хэрэгс юм хэрэгтэй байгаа юм багтаа хэлэхдээ энэ байдлаар тийм ахажсэн сэтгэлийн хэрэгний багтаа одоохондоо яг манай бүгдийн чиглэлийн гаргаж ирсэн юм чинь энэ чиглэлээс бас байгаа. Яа. Тэгээд хэд хэд байх вэ? Судлаа хиймээр юм даа. Хүнчсэн судлаа хиймээр юм. Ерөөсөө багахгүй. Тэгээд одоо бага хоёр нь бэлтээ тэгээд хоёр нь бас бас яг л байна. За тэгээд тарил хугацаат нь хэлбэр хугацаа бол бас юм чинь болно. Тэгээд тэрхүү хандлагууд бидний яг хэвсэл хайрлаг байхгүй юм шигтэй. Нэг л удаа бортоны асуудал бортоны асуудал дээр энэ хөдөөж хуй энэ үдэн тамга зүгээр асуудал нь гэж хэлж байгаа хэрэг тийм бидний юм болохоор хамгийн гол нь зүйл нь болохоор тухайн газар орныг маш биеэрхтэй хөсөө зүгээр байгалийн байдлыг ойлгох болох байдлаар нэг бас шиг хэрэгтэй нөгөө талаас урамгийн ургацыг дээш хөндлөж бортоны асуудал байж болно. Тэгэхээр энэ бортоо хэрэгжүүлж байгаа тохиолдолд тийм
хүнд болохоор бас нэг хүнд нэцүү болохоор эргүүл тавшилттай асуудал нь шиг асуудал байгаа тавжилттай гэж байгаа. Тэгэхээр одоо бортоо маань болохоор шингэн бортоо, хүрээ бортоо, одоо хатуу тийм одоо үхлэн бортоо гэдэг нь яг бол өгдөг гэж байгаа. Тэгэхээр шингэн болохоор яг шингэн миний ярэ шүү дээ гэж хэлэхээр тийм боломжтой бол хүрээ бортоо гэдэг нь болохоор яг тийм засахын тулд хүрээ бортоо чинь шүүхтэй гэж байгаа. Ташлах үйлдэл хэрэгслээ тэр зохистой байдлаа хэрэгжүүлэх үү те эдгээр бол нэг бас тацуулахгүй бас хийж өгөх шаардлагатай байна. Тэр миний багцлааны хэмжээг гаргаж өгөх юм бол нэг балансын гэсэн төсний чиглэлийн хэмжээг нь оромжийн оролтой хамт байдлыг нэг таарлаж байгаа. Миний чиглэлийн чинь багцлааны нэгний ядаж нэг гаргаж өгдөг юм. Би харъх бас хэрэгтэй байна. Тэгэхээр энэ дээр хэлбэл одоо цагаан хэрэг юм чинь ажиллахгүй бол өөр одоо өдрөөсөө чиглэлийн апэн сэтгэл нэг нэг банк гэж ярьдаг байсан. Ганцхан юм асуудал байсан. Энэ бас тийм байт байгаа. Уг нь бас нэг юм хэлдэг. Тэр хангалттай шийдвэр байгаа нэг юм шиг л чинь тийм. Нэг тийм өчигөн ташны нэг юм шиг нэг татвар юм шиг нэг юм бүтэн дараа юм тийм. Аа нэг юм тагаад шийдэж байгаа. Тэгэхээр сабыг хаахмаа бас шиг байгаад байна. Энэ үлээсээ нэг одоо тусалж байгаа газар юм уу? Цэвэр усны болохоор өвшөд тий агаан өвчтэй байхад юм болохоор тавсны болохоор үлдчихээ тань өвчтэй гэх юм. Тэр манай тал нь хөжрийн асуудал яагаад юм хөжрөлтэй тий өвч байгаа учраас газар өвчтэй байдаг гэх юм. Тэр юм хөжрийн үлдээд байдаг. Бахан хүчтэй газартай үүдэх юм яах юм те хөрстэй тахин ашиглах боломжтой юм тайлбар өгөх гэдэг зүйл бас юм шинэ санагдсан байгаа газар сэтгэл одоо үжил шигтэй газар мэт хатагдсан юм уу болох вэ за тэгээд сүүлийн жилүүд нэж байгаа юм хэн асуудал энэ шарын зөвөн байгаа шарын зөвөн асуудлыг багш нар угаасаа яг хэрэгтэй тийм энэ чиглэлчсэн судалгаа хийж байгаа хэд болж байгаа юм бэ гэж бас гарах юм байна. Тэгээд тэгээд та корейд багцсан энэ зөвшөөрлөлтөд байгаа тэгээд за корейд байгаа байгаад зөв нэгэн завар байхад бол эхний ээлжинд чинь баавар хэлсэнтэй шүү одоо гол гол төлөвлөлт үүтэй сүрсүүд нь одоо таа гэж юм чим бол энэ одоо таа гэдэг нь энэ хавтад байгаа одоо супер супер одоо энэ биштэй үтэнгүүд байна гэх тээ эдгээр чинь болохоор ерөөсөө бидний үйл нь гэсэн нэг төлөвлөлт юм байгаа гэсэн үг тэр энгийн юм одоо таа гэдэг одоо яг юм таньштай чинь энгийн насаа юм аа тэгээ маш өөртөө сайн шингээж авах хэрэгтэй тэгээд 13 зэрэг зааж байгаа үүдээ гэсэн юм гэсэн юм байна гэхтээ тэгээд тэгээд яг үүрээ талаад үүрээ хийгээд үүсгэсэн юм шиг аастаа хэсэг гэдэг чинь гэдэг шиг гарч ирдэг байх чинь тэгээд чинь ингээд ингээд явах юм бол дагтаа би яг чинь маш амархан байх болно гэхдээ тэгээд баярлалаа баярлалаа